За, цэцгийн гишүүний тамилгатай холбоотой асуудал хэлцэж байгаа. За, энэ асуудал бол цэцгийн үйл ажиллагаатай холбоотой бас хоёр зүйл хэлье гэж бодож байна. За, Монгол улсын үндсэн хуулийн цэц уг нь үндсэн хуулийн биелэлтэд дээд хяналт тавьж үндсэн хууль зөрчсөн хэсэх энэ эрх зүйн маргааныг хянаж шийдвэрлэдэг байгууллага да. За, яг сүүлийн үед бол ялангуяа үндсэн хуулийн маргаа биш улс төрийн маргаанд бас ингэ тодорхой байгаа юм асуудал бас харагдаад байна. За, ер нь бол цаашдаа үндсэн хуулийн цэц бол ийм онлын шүүх болж хөгжих ёстой гэж би бодож байгаа юм. Онлын шүүх ёстой. Одоо үндсэн хуулийн цэц бол хөгжлийнхаа дараагийн шатанд одоо орох ёстой. Ингийн тулд бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг одоо хийх шаардлага бий болоод байна гэж харж байгаа. За, энэ үндсэн хуулийн өмнөх нэмэлт өөрчлөлтөөр бол энэ үндсэн хуулийн цэцтэй холбоотой асуудлыг бол хөндөж чадаагүй л дээ. А, уг нь бол яригдчихсэн зүйл бол үндсэн хуулийн цэцийг хараат тус байдлыг хангах, за, улс төрийн институтудаас одоо хамаарал багтаа болох, нөлөө давтахгүй байх гэсэн чиглэлийн өөрчлөлтүүдийг хийх ёстой байсан, хараахан хийж чамжаагүй. Ийм болохоор энийг бол одоо энэ парламент бол хийх ёстой гэж үзэж байгаа. Доороо хаяжл одоо тэр цэцгийн гишүүн тавьж байгаа шалгуур болох тэр улс төрийн өндөр мөрөгчлөлтөө гэсэн шалгуур бол авч байгаа. Жийг хууль зүйн асуудал их зөв онлайн маргаан шийдвэрлэх байгуулах шүү дээ. За, нэр дэвшигч Эрдэнэ болгон гишүүнийг Эрдэнэ болгон докторыг оруулж ирсэнд бол бас хууны хувьд бол талархаж байна. Үндсэн хууль зааснаар бол хууль зүйн өндөр мөрөгчлөлттэй ийм хүнийг одоо дээжүүх санал болгосон байна. За, би бол хуулийн хувьд бол зарчимч шударгахан гэж үздэг. Мэргэжлийн хувьд салбартаа одоо хүлийн зөвшөөрөгдсөн хууль зүйн ухааны доктор, бас практикийн туршлагатай ийм хүн байгаа, ийм хуульчин. Энэ агуулгаар нь бол дэмжиж байна. За, ер нь бол энэ сая цэцгийн гишүүний томилготой холбоотой бас нэг хэцүү маргаан яриад явах байна. За, би нэмэлт минутаа бас авчиг. За, энэ үндсэн хуульд заасан одоо 4-3 оролд уусаа цэцгийн гишүүний бүрэн эрх нь их хурлаас дараагийн гишүүнийг томилсноор л одоо дуусруулна гэсэн заалт байгаа шүү дээ. Тэгэхээр дээд шүүхээс нэг төвшүүлсэн 2 хүний бүрэн эрхийн хугацаа бол айлтын дууссан. За, дээд шүүх одоо нэг хүний нэр оруулж ирсэн. А, гэхдээ зөв ёсн зарчим нь бол одоо хиний оронд хэнийг нэр төвшүүлснэ одоо зарчим бод хэлэх ёстой уу гэнэ. А, гэхдээ энэ тохиолдолд бол бас их хэцүү хувьд маргаан байхгүй гэж би үзэж байгаа. За, 2 хугацаад болсон 2 хүний хувьд цогтой гишүүний хувьд бол төрийн алба бас хаах насны дээд хэсгаарт 1-дүгээрт хүрсэн байна. 2-дугаарт 2013 онд томилогдохдоо, их хурлаас томилогдохдоо одоо хамгийн ихэнд санал хураагдаж санал хураалтаар төсөний гишүүнээр томилогдсон байгаа юм. Тэгэхээр цаг хугацааны хувьд одоо дарааллын хувьд ч гэсэн цогтой гишүүний одоо бүрэн эрхийн хугацаа дуусах гэна гэж ойлгож байна. Ийм учраас энэ ойлголтороо ингээд улсын хурлд одоо шийдвэрлээд явход бол энэ их цун ямар нэгэн маргаан байхгүй зүйлээ гэдгийг энд ашиг бас хэлье гэж бодож байна. Тэгээд ингээд цаашид бол үндсэн хуулийн цэцгийн гишүүнд нэр дэвшиж байгаа эрх тулгын докторын хувьд бол одоо үндсэн хуулиа бүрэн баримтлж үндсэн хууль заасан одоо үндсэн хуулийн цэц түүний гишүүн бол үр гүйцэтгэлтэй зөвхөн За, мөхөд гэж үг хэллээ. За, бөхчлөөний бүрд орчих. За, энэ улс төрийн үйл явц өрнж байгаатай холбоотой бол энэ асуудал яригдчихээн. Тэгэхээр нэг